Сайн байцгаана уу хэрхэн хүнд үзэгчтэй. Өнөөдөр эх орны маань 408 зохиост Монгол төмний үе илэрсэн уламжил болох цагаан сар тохиоход бэлэн болсон байна. Ингээд UBS Studios та бүхэндээ хүргэдэг улс төр чин мандалагч телевизийн зорилт төслийн хамт олон маань Центавр нэвтрүүлгийг цагаан сарыг тохиолдуулан эхлүүлэхэд бэлэн болоод байна. За 7 хоног бүр улс төр чин манлайлагч зорилт телевизийн төслийн цуврал нэвтрүүлгийн маань сонгон үздэг эрхэм үзэгч та бүхэндээ энуудад бид сар шинийн баяр зориулсан Центавр танин мэдхүн нэвтрүүлгийг хүрэхэд бэлэн боллоо. За энэ удаад мөн залуучууд маань мэдээж сар шинийн баяртай холбогдсон асуултуудад хариулж өөрсдийн ахвал цамбаг сорих болно. Монгол хүн бэлгээр гэж ярьдаг. Үнэхээр одоо морин жилд бол монголчууд маань бүгдээрээ хямартай байлаа. Монголчууд 3 сая дахь иргэнээ угтан авлаа. Бид хүн нэмбэл хүнс нэмнэ гэж ярьдаг. Ерөөлөөр монголчууд улам олоолаа болж байна. Цаашаага хөгжил нэмсэн, хурд нэмсэн энэ сайхан хонжил гарч байна. Ингээд улс төр чин мандалагч телевизийн зорилт төсөлд шалгарсан шилдэг 30 оролцогчтой бас та бүхэндээ шинэ оны шинэ сарын мэдлэгийг өргөн төшөөлье. За тэгэхээр Центавр нэвтрүүлгийн маань одоо уламжлалын дагуу манай оролцогч залуучууд маань бас үндсэн 3 багт хуваагдсан. Ингээд арга баг, бэлэг баг, уламжлал багийг төлөөлөн нэг оролцогчдыг тайз наварж байна. За дөрвөн бэрх орхиж, төрүүлж дөрвөн бэрх орхисон 2 баг эхний тоглолтыг хийх юм аа. Дөрвөн бэрх болгоно да. Дөрвөн бэрх орхих ёстой. За 2 хонь 2 ямаа. За дараагийн наяра. 2 хонь 1 ямаа 1 тимээ буулаа. Говьолтой уул нуруу тусдалгад харж байна чамайг. 2 хонь 1 ямаа. 1 морь буулаа. За төвшин баяр. За уламжлал баг тоглох нь тодорхой боллоо. 100 тохиол байна да. Сүлжин жадаг. Яа. За хонь бол. За ингээд багуудын маань төлөөлж гарч ирсэн оролцогчд маань дөрвөн бэрх орхиж, за эхний дөрвөн бэрх буусан 2 баг буюу бэлэг баг, уламжлал баг тайзнаа гарч эхний тоглолтыг хийх болжээ. За бэлэг багийн оролцогчдыг тайз наврыг. Ган тулгын бат тулга, Сүхбаатар дүүрэг, хэлэх дуртай үг, уулс хизээч салхинд бүх хийдэггүй. Ланагийн цэвэн жав, баян гол дүүрэг, хэлэх дуртай үг, боломжгүй зүйл гэж үгүй. Юм бүхэн бүтэн, хизээч битгий бууж урагшаа. Содном дорчин сан сэр, Сүхбаатар дүүрэг, хэлэх дуртай үг, хөгжлийн гарц хөдөлмөр. Лавгагийн болормоо, говьолтой аймаг, хэлэх дуртай үг, биеийн засаад гэрийн засаад төрөөн зас. Энгулдын цовоо, Сүхбаатар дүүрэг, хэлэх дуртай үг, хүчтэй бай. Цэдэв дуржийн чойж амц, баян зүрх дүүрэг, хэлэх дуртай үг, ховь тавилан хүнийг залж удирддаггүй. Ховь хүн өөрөө ховь тавилан. Ховь заяагаан зохиож хөдөлж удирддаг ховь заяаныхан эзэн байх ёстой. За сар шинийн баяр зориулсан Центавр нэвтрүүлгийн маань эхний тоглолт эхлэхэд бэлэн боллоо. За манай оролцогчдын бүрэлдэхүүнтэй бэлэг, уламжлал багийнхан барь ажилласан байна. Ган хуйгийн цэдэн дамба, баян хонгор аймаг, хэлэх дуртай үг, эх орон минь надад юу өгөх вэ гэж бус, эх орон дом би юу өгөх вэ гэж өөрөөсөө асуу. Бүрвсрэнгийн зол заяа, хөвсгөл аймаг, хэлэх дуртай үг, бэрхшээлийн цаана бэлэг. Мягмарын энх бадрал, өвөр хангай аймаг, хэлэх дуртай үг, тайван сайхан. Буян жаргалын мягмар дорж, төв аймаг, хэлэх дуртай үг, урагшаа хардаггүй хүн өргөлж хойно хоцордог. Өдрийн даш цэвэг, увс аймаг, хэлэх дуртай үг, амжилт бол аз биш. Адил бишийн төвшин баяр, өмнө говь аймаг, хэлэх дуртай үг, ямагт урагшаа, яг цаг шиг. За тэгэхээр мэдээж сар шинийн баяр зориулсан энэхүү нэвтрүүлгийн маань эхний тоглолт буюу салхийг хагалж байгаа учраас баг тус бүрээс төлөөлж
одоо үзэгч олондоо сайхан сар шинийн мэндчилгээ дэвшүүлээч гэж хүсэж байна. Монголынхаа ард түмэнд ирж буй жилдээ илгээрээ хэм олон төрлөөрөө төвшин сайхан байхын үлзий тээврүүлийг хөргөн дэвшүүлье. Өнгөрсөн жилдээ Монголын ард түмэн бид 3 саяулаа боллоо. Энэ хугацаанд бид олон ч одоо түүхийн баатруудыг төрүүлсэн, алдаж онсон, эх он жилүүдэд улам илүү амжилттай сайхан байх байхаа гэсэн бодолтой байна. Ингээд та бүхэндээ аз жаргал сайн сайхныг хүсье өрөө. Хүрээ. Монгол түмэнд ирж буй сар шинийн мэндийг дэвшүүлье. Дааг давлантай, яруу улчинтай, онд мэнд та бүхэн маань сайхан шилжгэж байна уу? Бид бүхэн Монгол улсынхаа төлөө зүтгэж яваа залуучууд маань нэгэн сайхан үсийг өнгөрсөн жил бид эхлүүлж Монголынхаа залуучуудын түүчээ болж явж байгаадаа энэ оролцогчдын залуучуудын нэрийн өмнөөс Монгол түмэндээ сар шинийн мэндийг дэвшүүлье. Ингээд та бүхэн ирж буй хон жилдээ хотлороо хотол түмнэрээ сайхан байрлаж элбэг сайхан байхыг өнтөө сайхан өрөөлийг та бүхэнд өргөн төвшүүлье. За баярлалаа. Уламжлалт багийнхандаа амжилт хүсье. Сар шиндэн сайхан шинлээрээ. Манай нэвтрүүлэг бол нэг талаасаа тань мэдэхгүй, нөгөө талаасаа залуучуудынхаа бас ахвал самбааг сорьсон. За хамгийн чухал нь бол яах нь вэ? Цагаан сарыг тохиолдуулж байсан Монголынхон зан, соёл, өв уламжлалыг залуу үедээ илэрхийлэх гэсэн ийм зорилготой байгаа. За ингээд уламжлалт бэлэг багийнхаа залуучуудад амжилт хүсье. Эхний асуултаа та бүхэнд дуулгая. За 1 минутын хугацаанд бодно. За хугацаанаас өмнө хариулт тодорхой гэж үзсэн тохиолдолд хонх дурж хариулахаа илэрхийлнэ. 13 дугаар зуунд их Монгол улсын үед намар тэмдэглэдэг байсан сар шөнийн баярыг яагаад хаврын тэргүүн сард тэмдэглэдэг болсон бэ? Хэн энэ шийдвэрийг гаргасан бэ? За уламжлалт багийнхан Асуултаа ойлгосон баг тийм ээ? Асуулт 2 байгаа штэ. Тэрийг сайн ойлгосон биз? 1206 онд их Монгол улсыг байгуулад Чингис хаан анхны цагаан сарыг намар тэмдэглэдэг байсныг хаврын тэргүүн сарын шинэ нэгэн тэмдэглэх зарилгыг бол гаргаж ирсэн. Яагаад гэвэл хэн гаргасан бэ? Чингис хаан. Энэ шийдвэрийг Чингис хаан. Тэгэд яагаад гэвэл өрн дулаан ирж мал төлөх үеэр анхны цагаа гарах үеэр энэ баярыг тэмдэглэж явах юм. Уламжлалт багийн хувьд асуултаа ойлгоогүй. За өөрөөр хэлбэл их Монгол улсын үед намар тэмдэглэдэг байгаад Чингис хаан хавар тэмдэглэдэг шийдвэр гаргасан юм байна тийм үү? Тийм. 1206 оноос өмнө болохоор цагаан эдийн баяр гэж намрын улирал тэмдэглэдэг байсан нь 1206 оноос бол Чингис хааны зарилгаар бол яг ямар зарилга гаргасан юм бол? Яг тэр зарилгыг нь үзсэн үү? Хаана байд юм бол? Энэ талаар уншсан. Ямар сурвалжлаас уншсан бэ? Сонирхолтой байна л та тийм ээ? Архив зөгөөцийг юм байна. Архив говцэг юм дээр байна. Тий. За баярлалаа. За бэлэг огийн хариултыг сонсъё. Асуулт маань гэсэн чинь 13 дугаар зуунд тийм байсан. Харин яагаад өөрчлөгдсөн бэ гэсэн? Пагу багшийг төвдөөс урьж авчирсан байдаг. Энэ одоо цаг тооны хувьд бол 16 дугаар зуун шиг одоо санагдаад байна. Энэ цагаас эхлээд одоо тэр Чингис хааны шар зурхыг халсан л та. Энэ би одоо нэрийг нэг ойрхон санахгүй нэг хаан манай нэг хаан авчирсан баг хаад вэ гэж тэр хаан авчирсан байхгүй. Төвдөөс шийдвэрийг гаргасан гэж. Тэр хаан тэр пагу багшийг урьж авчираад тэр шинэ үсэг энэ төр зохиолгосон байдаг. Энээс хойш одоо тэр буддын шашин нэвтэрсэнтэй холбоотойгоор энэ зурхаг хэрэгэлдэг өссөн л доо. Тэгээ хаврын тэргүүн сарыг бол хавар идэг өссөн цагаан сарыг. Хэддүгээр зуун гэж үзэж байна. Ядаж 15 дугаар зууны үед л гэж үзсэн. 15 дугаар зуун гэж 1400 оны үе шүү дээ. 16 дугаар зуун болох юм тэгвэл. Тий. За одоо яг сүүлийн боломж шүү. Яг тодорхой хариулт. Дурууч дээр үл яг төрөүний мэдээ байсан. Бид нар сая ярилцаа гарч ирж байгаа болохоор шар зурхаг хэрэглэх болсонтой холбоотой явуулах юм а гэдэг. Хин ямар цаг хугацааны үед шийдсэн. Яг хин гэдэг. Бос байж болох хөлбөр нь болохоор өндөр гэгээн зан одрын шийдвэрээр яг шашин төрийг хослуулж бас тэмдэглэх болсон гэдэг нэг тийм хөлбөр ирсэн. За яг аль нь хариулт нь вэ? Эзэн биштэй мэн зан озраа авч та. Зан озраа авсан уу? За танад бэлэг огийн сүүлийн хариултыг сонсъё. Манжийн дарлалын үед энэ 17 дугаар зуунд өөрөөр хэлбэл инх амгалан хаан энэ одоо цаг тооны бичгийг өөрчилсөн. Хэн өөрчилсөн? Инх амгалан. Тэгэхээр нэг өмнө болохоор намар тэмдэглэдэг байсан. Одоо тариа будаа элбэг энэ үед тэмдэглэдэг байсан. Хавар тэмдэглэдэг болсон. Ер нь тарчиг энэ үед тэмдэглүүлэх гэсэн энэ манжийн бодлоготой холбоотой. За инх амгалан хаан гэдэг хуулиур дээр тавьж байна уу тийм ээ? За баярлалаа. За ингээд хоёр багийн маань хувьд 2 удаа боломжийг олголоо.
За үүнээс цаашаа хоёр дахь боломжийг олохгүй байхаар явнаа хоёлаа. За одоо хоёлаа зөв хариултыг хэлээ. Өндөр гэгээн зан азар төр ёсны энэ баярын шашин номын баяртай хавсран тэмдэглэх шийдвэрийг гаргаж байжээ. Өөрөөр хэлбэл 17 дугаар зуунд. За. Яг харахгүй Чингис хааны алтан уургийн удам болох халахын Түшээдхэн гомд оржинхүү зан узар 1639 онд одоогийн Өвөр хангай аймгийн Ширээ цагаан нуур гэдэг газар анх дахь богд хэмээн өргөмжлөгдсөн байдаг. Ингээд Чингис хааны алтан уургийн удмын хүн болвол шашин хийгээд төрийн үйл хэргийг ёсол төгөлдөр өдөрдөж авч явсан. Ингээд яг харахгүй 17 дугаар зууны үед бол зан узрын шийдвэр гаргасан. Харин Манжин инх хамгаалаа хаан болвол зан узрын болвол номын шавин байсан. Багш шавин барилгатай хүн байсан. Тэм учраас энэ бол зан узрын яг бие дааж гаргасан шийдвэр байгаа. Ингээ энэ бол бас таны мэдхэн чухал ачаал бүгдэлтэй. За та бүхэндээ баярлалаа. За уламжлалт багийнхан эхний оног авлаа. За дараагийн асуултыг сонсноо. Та бүхэнд 3 гадаад үгийг хэлнэ. Энэ 3 гадаад үгний аль нь Монгол язгуурын үг вэ гэдгийг та бүхэн хоорондоо сайтар хэлцээд нэгд хариултыг өгнө. Яг харахгүй хүн төрөлхтний соёл, солилцоо, түүх, шаштар мянган жилиг туулан ирэхтэй хэлний үгсийн сангийн солилцоог бас маш хэмжээгээр явуулсан байдаг. За эхний үг нь болохоор англи хэлний йогурт гэсэн үг байна. Йогурт. Хоёр дахь үг нь Америк гэсэн үг байна. Америк. Гурав дахь үг нь King гэсэн үг байна. Энэ 3 үгийн аль нь Монгол гарвалтай үг вэ гэдгийг хоёр уг нь хэлцээд хэлэх нэ. За цаг явж эхэллээ. За бид нар энэ асуултыг их сурвалжийг хэл шинжлэлийн ухааны доктор Мегмарын Саруул Эрдэнэ гэдэг хүний сонирхолтой хэл шинжил гэдэг номноос ишилж байгаа. Одоогоор Америкийн нэгдсэн улсын Вашингтон хотод бас ажиллаж амьдарч байгаа Саруул Эрдэнэ профессорын хувьд цаг явж байна. Яг харахгүй монгол хэл гэдэг бол монгол хэлний дархлаа байдаг. За цаг дууссан байна. За уламжлал баг эхэлж хариулахаар. За. Тэгээ маань багийн харилцаад энэ йогурт гэдэг үг бол монголоос гаралтай гэж бид нар сонсч байсан. Тайлбар нь яг нарийн мэдгүй үүсэл гаралтай. Гэхдээ бол энэ 3 үгнээс бол йогурт нь байсан санагч. Яг орчуулга тарг гэдэг утгаараа юу? Яг тарг гэдгээр бишээс йогурт гэдэг нь бол монголоос гаралтай үг юм аа гэх нэг тийм мэдээ явж ирсэн нэг уншсан санагдчих. Нэглийн тийм бөөртэй үний яриа байсан шиг санагдчих. За өөртөө хүм алдахгүй болов. За бэлэг багийг. Тэгэхээр кинг гэдэг бол ер нь ринг гэдэг эртний грекийн үеэс ч юм уу толгойдоо титэмтэй байдаг тийм цагирагтай улсуудыг ринг гэдэг үг нь хувираад кинг болсон учраас энэ бол байх боломжгүй. За Америк бол манаас нэр учраас бас боломжгүй. Тэгэхээр йогурт гэдэг үг дээр хамгийн боломжтой хувилбар байна. Тэгээд яг бид нар сая дөнгөж сая л ярьцлаа тараг гэсэн үгнээс ирнэ. Гаралтай гэж. Тараг гэдэг үгнээс л гаралтай гэдгийг илүү тодорхой хэлж байгаа. Тэ? Йогурт тараг. За баярлалаа. Йогурт гэсэн үг нь магадгүй яг Монгол хуучин Монгол бичгийн нэг галиглалаас бас үүсэлтэй ингээд йогурт гэж үзсэн гэж байна. Йогурт. Айргийг жишээ нь бид нар сайн мэдгүй л айргийг жишээ нь цэгээ гэдэг бол таргийг тухайн йогурт гэдэгтэй адилхан Монголд бичгээр бичингүүт галиглаж ингэж йогурт гэж ойролцоо бичиг дуудлагатай байсан байж магадгүй. За ингээд танай тайлбараар дуусгах болгоё. За манайх түрүүч хэлсэн л дээ. Гэхдээ йогурт гэдэг яг тархитайгаа шууд холбоотой утга биш байсан шиг санагдчих. Тэр мэдээлэлээс уншиж байна. Тэгээ яг зүгээр хошин ч хийж магадгүй санамсаргүй ч хийж магадгүй зүгээр нөгөө ёохор мохор гэж байдаг шүү дээ. Тэрнтэйгээр нөгөө утга шилжсэн маягаар андуураад нөгөө андуурагдаад бас нэг нэрлэгддэг тийм тохиолдол байдаг. Тэгэхээр зэрэг тийм үндэслэл бас байх үүсэх байна. Тэгэхээр яг харахгүй йогурт гэдэг үг мөн. За йогурт гэдэг үг бол монгол гарвалтай өрн дахинд дэлхийд даяар тархсан үг байна. Энэ нь болох юм бол зуурах гэдэг үгний язгуур. Зуурах гэдгийг монгол бичгээр жигуур гэж бичдэг. Зуур гэдгийг зуурахыг жигуур аах уу гэж бичнэ. Энэ нь англи хэл рүү хөрвүүлэхдээ испани хэлнээр J гэдгийг H үсгээр буюу Х үсгээр хэлдэг. Энэ нь болох юм бол жигуур аах уу гэдэг нь болох юм бол ягуур аах уу гэдэг. Жигуур буюу зуур гэдэг үг нь йогур буюу йогурт болсон байна. За ингээд эхэлж мэдээж хариултыг йогурт гэж хэлснээр танаа баг бүтэн оноо. За монгол бичгийн бас яг галиглалаас гарсан гэдэг утгаар нь бас танаа баг тайлбар хүчтэй байсан учраас бас нэг оноо авлаа. За нэг оноо авлаа. Монгол хүн ёсоор
хятад хүн билээр түүтгэн таринаар гэж бас нэг үг байдаг. Ямар ч үсэн энэ бол улс үндэстний орон орны бас уламжлалтай холбоотой. Монголчууд нүүдлийн соёл иргэншлийн сонгодог орчныг мянган жилд энэ Түвазын өндөрлөгт бүрдүүлж чадсан улс үндэстний харахгүй мөн ташуур бол монгол хүний хэрэглээ, соёл, ахуйн гол хэрэглэгдэхүүн байсан. Монголчууд ташуур шидэх ёс гэж байна. Энэ бол түгээмэл биш ч гэсэн ташуур шидээд дээгүүр нь атгадаг ёс ямар утга агуулгатай вэ? Энэ асуултанд багуудыг хариулахыг хүсэж байна. Ташуур шидээд дээгүүр нь алхдаг заншил чухам юуг бэлэгдсэн бэ За ингээд гэдэг асуулт. багууд маань 30 секундын хугацаанд бодох хэрэгтэй байгаа. Цаг явсан байгаа. Монголчуудаас уламжлалт ирсэн энэ заншлаа бас дуу шүлгэндээ хүртэл магтаж дуулсан. Энэ нь бол бас хойч үедээ энэ уламжлалыг бол тасрахгүй танин мэдүүлэх юм агуулгатай байдаг. Одоо бид нар шийдэл сайн мэдэхгүй байгаа ажнаа, аргамаг, хүлэг, морь гэдэг бүгд хоорондоо бас ялгаатай. Сулцаар нь одоо шанцсаар нь ялгадаг байгаа. За залуучуудаа цаг дууссан байна. Ташуур шидээ дээгүүр алхах гэдэг бол тийм бэлэгдлийн шинжтэй байсан байх гэж бодож байна. Яа тэгэхээр ямар нэг саад бэрхшээлийг одоо даван туулж байгаа. Тэгээ энээс цааш ингээд ив найртай байна гэдэг ч юм уу. Саад бэрхшээлийг даван туулах тийм бэлэгдлийн шинжтэй л байх гэж бодож байна. Дахиж тийм дайсаг нөхгүй юу ив найртай байна. Бэрхшээлийг даван. За нэг зүйл тодруулчих. Байсгээл ташуур шидэл дээгүүр нь хараагаал саад ингээд дуусах гэдэг байсан болов уу? Эсвэл ямар нэг үйлд зориулдаг байсан болов уу? Тухайн үйл явдалтай холбоотой. Аян зам гарах эсвэл дайм байлдаа ч юм уу ямар нэгэн тийм онцгой үйл явдалтай холбоотой энэ бэлэгдлийн шинжтэй зан үйл байсан байх гэж байна. За танаа багийнх сонслоо. За бэлэг багийнх хариултаа хэлээрэй. Монгол хүн манай нутгийн ясанд бол ташуурыг бол бие биедээ дамжуулах бэлгэлхийг бол цээрлдэг. Хагцыг гэвэл ташуураа, ханилыг гэвэл морой бэлгэлье гэж юм үг өгдөг. Тэгэхээр ташуурыг бол бие биедээ дамжуулахад бол ташууртай холбоотой ясанд бол их ховор байдаг л та. Бие биедээ дамжуулахад бол ямар ч усаа хагцдаг гэсэн учраас цээрлдэг. Хэрвээ шидээ дээгүүр нь алхаж байгаа бол энэ бол ямар нэгэн байдлаар одоо ус сонзон сансан муудсан байвал тэр одоо муудсан хагацнаа цайруулдаг тиймэрхүү бэлэгдэлтэй сайн санаж гинэ гэсэн утга агуулгыг илэрхийлж байгаа юм ёслол юм болов гэсэн гаргалгаа гарч байна. За тэгэхээр одоо нэг баг маань харахгүй зөв хариуллаа. Ташуур шидэх ёс нь ямар утгатай вэ гэхээр монголчууд эртээр үед ас замд гарахын өмнө аян замыг бартаагүй байлгахыг бэлэгдэж ташуураа шидээд дээгүүр нь алхаж гардаг байсан байна. Мэдээж бас дайн тулаанд явахын өмнө хол газар явахдаа одоо хүртлөөс хөдөө энэ уламжлалаас үлдсэн байдаг. Асын газар явахдаа бартаагүй сайн байхыг бэлэгдэж ташуур шидэж гардаг юм байна. Ингээд танаа багт баяр хүргье. Бүтэн оноо авлаа. За баярлалаа. За Саршины баярт зориулан явуулж байгаа Центавр танин мэдхүүн нэвтрүүлгийн маань эхний тоглолтод за уламжлал бэлэг багийн оролцогчид ухаанаа сорж бас асуултанд амжилттай хариуллаа. Ингээ уламжлал баг 3 бүхэл оноогоор өнөөдрийн одоо эхний тоглолтоо амжилттай өндөрлөж байна. За бэлэг багийнхаа залуучууд ч гэсэн баярлалаа. Саршиндэн сайхан шинлээрээ. Улс төрчин манлайлагч зорилттой телевизийн төслийн Саршины баяр зориулсан тусгай дугаар маань үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрж байна. Тэгэхээр өнөөдөр залуучууд маань сар шинийн одоо холбогдолтой уламжлал танин мэдхүүн асуултуудад хариулж за залуучуудынхаа хариултаар дамжуулж бид бас үзэгчдэд залуучуудаа их зүйлийг өгж байгаа гэдэгтээ итгэвтэй байна. За манай төслийн зохион байгуулагч нэвтрүүлгийн уран бүтээлчдийн зүгээс нэгэн уран бүтээлчийг нэвтрүүлгийнхаа хойморт өрсөн мэдээж сар шинийн баяр монголчууд дуутай хууртай энэхүү баяраа тэмдэглэдэг. За өнөөдрийн нэвтрүүлгийн маань урилгаар хүрэлцэн ирсэн Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Наранхүү та бүхэнд Айдууны мэндчилгээ зөвшөөрөхөөр хүрэлцэн ирсэн байна. За бүгдээ алганы жигнэлд бүртэж авъя.
салдгүй тэргэл саран гигүүтэй тэнгэ хүсгөө уулгадгүй Шиндэн сайхан шинлээрээ. Хотод ч сар шин өргөн дэлгэр болд юм байна. Ах нь ингээ хөдлөе дөө. За. Үгүй яа. Сууж гараа. Хүй, агуудаа ирж байгаа. Мянгад малж байхдаа ямар бэлэг өгөх юм бэ хоёлаа. Харин ээ. Баргийн тоохгүй дээ. Минийхөө бэлгэндээ явлаа. Ийлээ. Хондан цагаана бэлгэлүүл ямар уу? Нэрээ тгий. Алин хааш. Хурвыны даллага болсон хундан цагаан карта дэлгээ. Шинэхэн гарсан Unitel-ийн картаар шинийн 8-ны дотор амжид цэнэгэл байс. Дахин арвжих давхар бэлэгтэй дандаа үржих ариун бэлэгшээлтэй юм аа. Ах минь. Гэлала. Тал дүүрэн бэлчих хундан цагаан сүргээс таалан бэлэгшээж хургтай хоньныгийг зүсэлье ах нь. Сар шинийн бэлгийн карт худалдаанд гарлаа. Хундан цагаан бэлгийн картаар чиний нэгнээс 8-ны хооронд дансаа цэнгэлээд цэнгэлсэн картын нэгжээ 2 дахин арвижуулан аваарай. 10 шилдэг бэлгийн карт бүрт нэгийг бэлгэнд. Сар шиндээ сайхан шинлээрээ. Unitel Group. Мөнгө дэвших байгалийн мөнгө. Намруулийн шин загварууд худалдаанд гарлаа. За нэвтрүүлгийн маань дараагийн тоглолт эхлэхэд бэлэн боллоо. За бэлэг багийг тайцтай урьж байна. Эренбаатрын жавхлан Баянгол дүүрэг хэлэх дуртай үг боломж үргэлж байдаг. Ланагийн цэвэн жав Баянгол дүүрэг хэлэх дуртай үг боломжгүй зүйл гэж үгүй. Юм бүхэн бүтэн хизээч битгий бууж урагшаа. Ган төмрийн ган зэрэг Баянгол дүүрэг үн дэсрэхийг байцгаая. Үн дэсрэхийг байж өөрийн гисэн бүхнэн хайрлаа. Лавгагийн болорма говьалтай амиг хэлэх дуртай үг биеийн засаад гэрийн засаад төрөөн зас. Батчавын амар санаа сонгон хайрхан дүүрэг хэлэх дуртай үг бусдыг биш өөрийгөө ялж өөрчлөлтийг өөрөөсөө эхэлдэг монгол хүний саруул ухаанд итгэдэг.
Наран туяагийн рэгдэн гарав. Баян зүрх дүүрэг, хэлэг туртай үг, оролдлого сайт оройтно. За бэлэг багтай тоглолт хийх арга багийг тайлснаа урьж байна. Дорж хандын Баттул, Баян гол дүүрэг, хэлэг туртай үг, аврах томуудыг өхүүлэхэд өчүүхэн жижиг үт хангалттай. Аврах томуудыг ургуулахад өчүүхэн жижиг үр хангалттай. Нарв самбуун ганс үх, Баян зүрх дүүрэг, хэлэг туртай үг, эх орны хөгжилд залуу иргэн бүрийн оролцоо чухал. Агуун дуржийн бат чимэг, сонгон хайрхан дүүрэг, хэлэг туртай үг, хэн чулгаалж чадахгүй хөрөнгө бол мэдлэг юм. Очирхуйгийн бат сайхан, Баян зүрх дүүрэг, хэлэг туртай үг, эзэн хичээвэл заяа хичээн. Эрдэнэбаатарын болд эрдэнэ, Багнуур дүүрэг, хэлэг туртай үг, бүхний тэргуунд явхаар бол бүхний стрүүлж хий. Пүрвжавын ган долгор, хан уул дүүрэг, хэлэг туртай үг, амьдралын их ажлын их санаачлаг. Монголын ёс гэдэг бол үнэхэрийн нүүдэлчдийн сонгодог ёс байдаг. Яг харахгүй бид өнгөрсөн зуунуудаас мянган жилээр өртөөсөн өөрийн орны өвөрмөц онцлог уламжлалыг өвлөн авсан. Өрнөх ирээдүйдээ ч гэсэн энэ уламжлалыг зөвөөр нь тээж авч хадгалж хойч үедэн өвлүүлэн их ёстой ийм хүмүүс байгаа. Улс төр шин мандалагч телевизийн зорилт төслийн хувьд ч гэсэн бас оюуны бядаар өрнөж байгаа дэлхийн ертөнцийн хөгжлийн хурдтай хөл нийлүүлэхээс гадна монголчуудынхаа уламжилт өв соёлыг зөвөөр нь авч үлдэх энэ сайхан өрнөх хүсэл тэмүүлэлтэй залуучууд манай төслийн шилдэг 30 оролцогчийн багийг бүрдүүлж байгаа. Тайцнаа эхний тоглолтоо хийх гэж байгаа арга багийнхныг багийн мэдчилгээгээ за үзэгч түмэндээ бас сар шинийн мэд хүргэхийг урьж байна. За 17 дугаар жарны хөхөгчин хон жилдээ төрлөөрөө төвшин амгалан илгээрээ инх амгалан байж юу сансан 9 хүсэл тань сэтгэгчлэн бүтэх сайхан өрөөлийг та бүхэндээ өргөн барьж байна. Ийхүү арга багийн зүгээс та бүхэндээ сар шинийн мэндийг өргөн төвшүүлж байна. Яхарахгүй сашин гэдэг бас төрөл удмаа мэдих хотлолноороо бас үлзий дэмрэлд дүүрэн байх ахмад настай хүмүүс нь залуу үедээ уламжлал амьдралын ухааныг таниулах залуу үе нь бас ахмад буурлуудаа хүндэл илэрхийлэх юм гэр бүлийн сайхан баяр байдаг. Яхарахгүй манай залуучууд нь бас өв соёлын тухай маш сонирхолтой асуултуудыг зөв хариулахыг хичээж байгаа гэж бодож байна. За баярлалаа. Тэгээд арга болон уламжлал багийнхандаа тоглолтод нь амжилт хүсье. Ингээд эхний асуултаа анхааралтай сонсороо. Монголчууд аргын тоолол, бэлгийн тоолол хэмээх цаг тооллыг хослуулан хэрэглэсээр ирсэн. Энэ давуу талаараа бид уламжлал, ёс заншлаа, өнөөгийн даяаршилтай хослуулах боломжийг бий болгосон. Өөрөөр хэлбэл одоо бэлгийн тооллоор модон морин жилийн өвлийн сүүл сар бол аргын тооллын 2015 оны 2 дугаар сар үргэлжилж байна. Аргын тооллыг бид хизээнээс мөрдөж эхэлсэн бэ? Он сар жилийг тодорхой хэлнэ үү? За цаг явсан. Бодож явах зур асуултыг дахин уншъя. Монголчууд аргын тоолол, бэлгийн тоолол хэмээх цаг тооллыг хослуулан хэрэглэсээр ирсэн. Энэ давуу талаараа бид уламжлал, ёс заншлаа, өнөөгийн даяаршилтай хослуулах боломжийг бий болгосон. Өөрөөр хэлбэл одоо бэлгийн тооллоор модон морин жилийн өвлийн сүүл сар бол аргын тооллын 2015 оны 2 дугаар сар үргэлжилж байна. Аргын тооллыг бид хизээнээс мөрдөж эхэлсэн бэ? Он сар жилийг тодорхой хэлнэ үү? За цаг дууссан байна. Манай бэлэг багийн ярилцаад ер нь бол манжийн дарлалаас гарсны дараа за Оросын одоо нөлөөлөл одоо бидэндээс их одоо их гүрний одоо бодлого гэдэг юм тэр зүйл давмгасан 1921 оноос хаашаа гэж бид нэр за баярлалаа. 1921 он гэдэг дээр ихтэй байна уу? Богдхан уу? За яг сүүлийн хугацаа гэж хэлээрэй. 1 за яг 2 за 1921 он гэдэг дээрээ. За баярлалаа. За гомдлого. За дараагийн бод. За 1924. Хариултаа хэлээ. За манай баг бодоод ер нь бол Чингис хааны үед бол бэлгийн тооллоор явж ирсэн. Тэгээд манжийн дарлалын үед бол манжийн инх хамгаалан хааны он гэж явдаг байсан. Тэгээд манжийн дарлалаас гарснаас хойш богдын тооллоор явж байгаад 1924 оноос аргын тооллоор шилжсэн. 24 он гэж. 24 анхны үндсэн үйл тэгээд зэрэгцээл
За энд бол 21 24 гэж хэллээ. Бол зөв хариултыг хэлье. Хоёр баг маань хоёулаа буруу хариуллаа. За зөв хариултыг манай хөтлөх сайнаа хэлнэ. Монгол улс тусгаар тогтнолоо тунхаглан зарлаж, богд жавцан дам хутагтыг хаан ширээнд залж, түүнд төрийн тамга далбаа өргөмжлөл хүндэтгэлийг өргөж, 5 яам бүхий засгийн газрыг байгуулах түүхэн шийдвэр гаргасан өдөр буюу 1911 оны 12 дугаар сарын 29-ний өдрөөс аргын тооллыг мөрдөж эхэлсэн байна. Яа харахгүй цагаагчин гахаа жилийн ховсгол бол бас монголчуудад их жилөө тусгаар тогтнолоо сэргээхэд онцгой гавь авчирсан. Бид 3 жилийн өмнөөс өсвөлээд энэ тусгаар тогтнолоо сэргээ мандуусны 100 жилийн ойг тэмдэглэж 12 дугаар сарын 29-нийг бас үндэсний амралтын өдөр болгон тэмдэглэсэн байгаа. Үнэхээр бас тэр үед бол түүх игзэгтэй маш хүнд үеүүдэд бидний өвөг дээдэс Монгол улсынхаа тусгаар тогтнолыг авч үлдэхийн төлөө маш хэрмэлзлийг тээж байсан. Ингээд 1911 оноос буюу одоогоос 104 жилийн өмнө энэхүү яах нь арга билгийн тооллыг хослуулах уламжлал эхэлсэн төвхтэй. Багуудаа баярлалаа. За энэ түүхэн өдөр бас их ойрхон тэмдэглэгдсэн учраас он сар өдрийг тусгайлан хэлнэ үү гэдэг одоо асуулт байсан гэдгийг та бүхэн анхаараарай. За ямар ч тач хоёр баг маань эхний тоглолтынхоо эхний салхийг амжилтгүй ч гэсэн хагаллаа. Дараагийн асуултанд амжилттай хариулахыг хүсэж байна. За дараагийн асуултыг за анхааралтай сонсоорой багууд маань. Их Британий хатан хааны болон Ирландын хатан хааны төрсөн өдрөөр нэгэн ёс болдог. Мөн хатан хаан залах ёслол дээр зарлиг дуудагч хүн хип хип гэж 2 удаа хэлсний дараагаар нэгэн монгол үгийг бүгдээрээ хамтдаа хэлдэг байх нэ. Мөн Америкийн иргэний дайны жилүүдэд гарсан дуунууд ч гэсэн энэ монгол үгийг дахилтанд маш олон хэрэгэлдэг. Энэ ямар монгол үг вэ? За, цаг явлаа. Асуултыг дахин хэлье. Их Британи, Умард Ирландын нэгдсэн хамт улсын одоо хатан хааны төрсөн өдөр болон Ирландын хатан хааны ер нь Европын маш олон газруудад хаад ноёдынхоо төрсөн өдрөөр нэгэн ёсыг үйлддэг байх нэ. Зарлиг дуудагч хүн тухайн хатан хаанд амжилтыг хүсээд төрсөн өдрийн төрсний дараагаар хип хип гэж 2 удаа хэлдэг. Түүний дараагаар нэгэн монгол үгийг бүгд олноороо 3 таа хэлдэг байх нэ. Цаг дуслаа. За цаг дуслаа. Энэ ямар үг вэ гэж? Аргаваг уухай гэдэг үг байсан болов уу гэж бодож байна. За тэгээ өөр нэмэлт юм. Уухай? Тий, уухай. За. За аргавагийн хариултыг сонсъё. За бид багаараа хэлцээд энэ үг нь хурай гэдэг үг маань тий урай ч юм уу нэг хурай чи аль нь урай нэм үү хурай нэм үү хурай гэдэг үг маань тий дуудлага маань тий ер нь хурай гэдэг үгэ гэж. Тэгэхээр яг харахгүй 13 дугаар зууны үед Монгол цэргээс Германы цэрэг рүү шилжээд дараа нь Орос цэрэг рүү бас шилжсэн байгаа. Ураа гэдэг үг бол монголчуудын хураа гэсэн үгийн язгуур байдаг. За ингээд одоо Английн хатан хаан залах ёслол бас төрсөн өдрөөр нь зарлиг дуудагч хип хип гэж 2 удаа хэлэнгүүт араас нь хураа гэж 3 таа хураалдаг юм байна. Мөн одоо Америк нэгдсэн улсын 1861-аас 63 онд болсон иргэний дайны жилүүдэд ч гэсэн бас дууныхаа дахилтын дундуур авга Жон эргэж ирсэн гэдэг дуун дээр бас хураа гэж хураалдаг. Одоо ч гэсэн барууны ертөнцид бас дуу хөгжмийн нэгэн сонирхолтой давталог болж энэ хураа гэж хөгжсөн юм байна. Get ready for the Jubilee, hurrah, hurrah. We'll give the hero 3 times 3, hurrah, hurrah. For the war breeze is ready now to place the... Монгол үгийн одоо дэлхийд тархсан соёлын нэг эзэнт гүрний соёлын өвийн хилцүү нэг одоо гарвал яг харахгүй хураа гэдэг үг юм байна. Ингээд танаа багт хураа. За. Арга баг маань эхний 1 оноогоо авлаа. Түрүүн бас арга бэлэг баг маань одоо тайцнаа тоглолтынхаа тайцнаа байраа эзлээд хоорондоо бас их монгол ёс заншлаар хөөрөглөж мэндэлж байгаа харагдсан. Тэгэхээр үүнтэй холбоотой асуултыг та бүхэн тавья. Ив найртай явахын бэлэгдэл эрхэм ёс болох хөөрөглөх ёсонд хөөрөг харших, хөөргөний толгойг бүрэн дарж солилцохыг цээрэлдэг бол цагийн өнгө үйл хэргийг ерөө мэдчилэхдээ хөөргийг голчлон барьдаг 3 хурууны хүндтгэлийн нэр юу вэ? Аль 3 хуруу? Тухайн 3 хурууны хүндтгэлийн нэр юу вэ? За. Хүндтгэлийн нэр болон одоо бүтнэр нэлгэрнэ шүү тийм ээ. За.
За арга баг. За тэгэхээр энэ маань одоо энэ 3 хуруу буюу төрийн түшиг төр түшдэг 3 одоо түшиг ноён хуруу гэж хэлдэг байгаа. Тэгэхээр энэ эрхийн уруу, долоор уруу, дунд хуруу энэ 3 хурууг маань одоо тэгж нэрлэдэг юм аа. Хөөрөг бол мэдлэх юм бол хөөргийг бол зөрөлжөхтэй харшуулдаггүй нь бол хоорондоо одоо үш хонцон санахгүй. За хөөргөний таглагийг нь бол ингэж одоо чанга ингэж дарж бол мэдлдэггүй. Ингэж одоо сулж одоо мэдлэх ёстой. За хурууны хувьд бол тулах, түших, хүндлэх гэсэн 3 одоо юугаар бол тайлбарж байна. 3 хурууны нэр. Хүндтгэлийн нэр. Аль 3 хуруу юм бэл? Түшигч хуруу найл юм бол? За 3 хуруугаа харуулж. За энэ 3 хуруу юм уу? За наа 3 хуруун дээр хөөргө барья да. За энэ 3 хуруун дээр хөөргө барьчих. Чихчи ядан дунд өгсөн 3 хурууг та бүхэн санд болгож байгаа юм тийм ээ? За их баярлалаа. За танай багийн хувьд гэх юм бол эрхий 7 уур дунд өгсөн 3 хурууг санд болгож байгаа юм байна. За ингээд зөв хариултыг хийдэй. Надад нэг юм санал байна. Нэгтээ өнөөдрийн маань нэвтрүүлгээр дамжуулж магадгүй энэ ёс заншлыг ерөнхийд нь мэдгч, нарийн мэддгүү залуучууд маань хэрэг үзэж байвал бас сүүлэн мэдэх бах. За арга багаасаа нэг оролцогч өрий, бэлэг багаасаа нэг оролцогч өрий. Тэгээд яг энэ тайзнаа нэг сайхан монгол ёсоор хөөрөг солилцсон уу. Тэгээд хөөрөг солилцохдоо хэлэх үгийг бас харилцан хэлэлцэн шүү. За. Сар шиндэн сайхан шинлээрээ. За тарган сайхан шинэлж байна уу? Сайхан шинэлж. Дааг 75 бэрөө улчинтай, торон мөхтэй, ишиг өвөртэй, төлөг сүултэй. Сайхан шинэлж байна уу? Сайхан та бүхэн готлороо сайхан шинэлж байна уу? Эндээ энэ жил сайхан хавар болж байна да. Танаахан гэр бүлдээ сайн уу? За. Ирэх жил одоо элвэг дэлвэг сайхан боломж бодож байгаа штэ. Тийм ээ, Монгол улс өнтөө сайхан үйлчиж Монгол түмэн маань олол болж 3 сая болоо. Одоо 20 жилдээ эрүүл энх тарган тавтаа сайхан одоо онд мэнд орж Монгол түмэн маань эрүүл энх сайхан байхыг л одоо өрөөж байна да. За баярлалаа. Сашиндээ сайхан шинлээрээ. За сайхан шинлээрээ. За хураа. Ерөөл сайхан орших болтугай. Яг харахгүй хөөрөглөх ёсны тухайд хүмүүс янз бүрийн ойлголттой байдаг. Зөвхөн цагаан сараар эсвэл бол баяр наадмын үеэр бие биенийхээ амар мэндийг мэдэх ёс гэдэг. Бид нар зарим хүмүүс бол манжийн үеэс хөөрөглөх ёс ихтэй гэж ярьдаг болвол одоо археологийн сүүлийн үеийн олдуураас гэсүүлээд хэдэн мянган жилийн өмнө гисэн Монголын газар нутаг дээр хөөрөглөх соёл байсан гэдгийг баталсан олон хэдүүлгийн зүйл илэрсэн байгаа. Тийм учраас яг харахгүй нүүдэлчдийн бас салшгүй соёлын нэг хөөрөг бол зөвхөн одоо бие биенчингээ харуулах нөгөө талаасаа бас одоо бие биенээ хүнддэг уламжлалын хажуугаар бас эрүүл мэндийн одоо ангаах хувьдстай маш олон зүйлүүдийг энэ хөөрөглөх соёл агуулж байдаг. За ингээд хоёул зөв хариултыг хэлье. Төр түшилцэх 3 хуруу буюу эрхий, долоовор, дунд. За энэ 3 хурууны хүндтгэлийн нэр ерөнхийдөө төр түшилцэх 3 хуруу буюу хаан, хатан, түшмэл гэсэн хүндтгэлийн нэртэй байдаг юм байна. Тэгэхээр энэ 3 хуруу бол хаан, хатан, түшмэл байх нь шүү дээ. Энэ 3 хуруугаар янз бүрийн юм хийж болохгүй байх нь шүү. Ялангуяа түшмэлийг ганцаар ингэ гаргаж болохгүй байх нь шүү. За баярлалаа. За ингээд танаа баг нэг оноо бүтэн авч чадлаа. Баяр хүргэе. Хүрээ. За Центавр нэвтрүүлгийн маань 2 дахь тойргийн тоглолт буюу арга бэлэг багийн хооронд тоглолтод за эхний оноонд хоёулаа хариулж чадаагүй. За 2 дахь 3 дахь асуултанд арга багийнхан 2 бүхэл оноо авснаар энэ удаагийн тоглолтын ялагч болж байна. Баяр хүргэе. Хотод ч сар шин өргөн дэлгэр болд юм байна. Ах нь ингээ хөдлөе дөө. За. Үгүй яха. Сууж гараа. Хүй, агуудаа ирж байгаа. Мянгад малж байхдаа ямар бэлэг өгөх юм бэ хоёлаа. Харин ээ. Баргийн тоохгүй дээ. Минийхөө бэлгэндээ явлаа. Тэглээ. Хондан цагаана бэлгэлүүл ямар уу? Нэрээ тгий. Алинаш. Хурвыны даллаг болсон хундан цагаан карта дэлгээ. Шинэхэн гарсан Unitel-ийн картаар шинийн 8-ны дотор амжид цэнэгэл байс. Дахин арвжих давхар бэлэгтэй дандаа үржих ариун бэлэгшээлтэй юм аа. Ах маа. Гэлала.
тал дүүрэн бэлчих хундан цагаан сүргээс таалан бэлгшээж хургтай хонь нэгийг зүсэлье ахын. Сар шинийн бэлгийн карт худалдаанд гарлаа. Хундан цагаан бэлгийн картаар шинийн 1-ээс 8-ны хооронд дансаа цэнгэлгээд цэнгэлсэн картын нэгжээ 2 дахин арвижуулан аваарай. 10 шилдэг бэлгийн карт бүрт нэгийг бэлгэнд. Сар шиндээ сайхан шинлээрэ. Unitel Group. Мөнгөд өшөх байгалийн мөнгө. Намар өвлийн шин загварууд худалдаанд гарлаа. Хотод ч сар шин өргөн дэлгэр болд юм байна. Ахын ингээ хөдлөе дөө. За. Үгүй яха, сууж гараа. Хүй, агуудаа ирж байгаа. Мянгад малж байхдаа ямар бэлэг өгөх юм бэ хоёлаа. Харин ээ. Баргийн тоохгүй дээ. Минийхөө бэлгэндээ явлаа. Иглээ. Хундан цагаана бэлгэлүүл ямар уу? Нэрээ тэгье. Алинаш. Хурвыны даллага болсон хундан цагаан картаа дэлгэе. Шинэхэн гарсан Unitel-ийн картаар шинийн 8-ны дотор амжид цэнэглвэс. Дахин арвижих давхар бэлэгтэй дандаа үржих ариун бэлгшээлтэй юм аа. Ах маа. Гэлала. Тал дүүрэн бэлчих хундан цагаан сүргээс таалан бэлгшээж хургтай хонь нэгийг зүсэлье ахын. Сар шинийн бэлгийн карт худалдаанд гарлаа. Хундан цагаан бэлгийн картаар шинийн 1-ээс 8-ны хооронд дансаа цэнгэлгээд цэнгэлсэн картын нэгжээ 2 дахин арвижуулан аваарай. 10 шилдэг бэлгийн карт бүрт нэгийг бэлгэнд. Сар шиндээ сайхан шинлээрэ. Unitel Group. Эрхэм үндэд үзэгчдээ, оюун ухааны ур чадвар ахвалцсан баг сорьсон Centaur нэвтрүүлгийн сар шинийн баяс зориулсан тусгай дугаар амжилттай үргэлжилж байна. За Centaur нэвтрүүлгийн маань 3 дахь тойргийн тоглолт буюу уламжлал арга багийн маань хооронд одоо дараагийн тоглолт үргэлжлэх гэж байна. Ган хуйгийн Цэдэн дамба Баян хонгор аймаг хэлэх туртай үг эх орон минь надад юу өгөх вэ гэж бус эх орондоо би юу өгөх вэ гэж өөрөөсөө асуу. Мягмарын энх бадрал Өвөр хонгор аймаг хэлэх туртай үг тайван сайхан. Борхугийн гүнсэн Сүхбаатар дүүрэг хэлэх туртай үг найз. Бажилгажин Ярбахайт Баян үлгийн аймаг хэлэх туртай үг амжилтын төлөө урагшаа. Хүүхэн Баатрын Ганбаатар Дундгов аймаг хэлэх туртай үг баян тансгаас илүү сэтгэл ханамжтай кайфтай амьдрал гоё. Бямсүрэнгийн мөнгөн заяа Баян гол дүүрэг хэлэх туртай үг эзэн хичээвэл заяа хичээ. Зауралцагчд маань бас судал сэлгэн суусан байна. Нямбалын бад тулга Баян гол дүүрэг
хэлэг дуртай үг дэм дэмэндэн амьдарцгаая. Баттөрийн зол заяа Сүхбаатар дүүрэг хэлэг дуртай үг зөв бодол зөв замд хөтлөн. Гамболдын Баяр Эрдэнэ Өвөр ханга амиг хэлэг дуртай үг мэдлэг бол хүч, мэдлэг бол эрх чөлөө. Нарв самбуун ганс үг Баян зүрх дүүрэг хэлэг дуртай үг эх орны хөгжилд залуу иргэн бүрийн оролцоо чухал. Агуун дуржин бат чимэг сонгон хайрхан дүүрэг хэлэг дуртай үг хэн чулгаалж чадахгүй хөрөнгө бол мэдлэг юм. Эрдэнэ чимгийн бат жаргал Баян гол дүүрэг хэлэг дуртай үг залуухан зориг үгүй бол эх орон ирээдүй үгүй. Уламжлал арга багийнхандаа мэдээж амжилт хүсье. Хоёулаа 1-1 хоцсон байгаа. Тэгэхээр энэ бол шийдвэрлэх тоглолт. Сар шинийн баярт зориулсан Центавр нэвтрүүлгийн маань авраг баг аль нь вэ гэдгийг энэхүү тоглолтоор бид шийдвэрлэх болно. За ингээ эхний асуултаа та бүхэнд толилуулъя. За сар шинийн баярыг бол хамгийн том зорилгыг бол ураг төрлөө мэдлцэх гэж бидний хувьд тодтогдог. За сар шинийн баярыг ураг төрлөө мэдлцэх хамгийн чухал ач холбогдолтой гэж үздэг тул энэ асуултыг бид зориуд оруулж байгаа. Ураг төрлийн дотор авсан ажин гэж хин хэнийг хэлдэг вэ? За цаг явлаа. Авсан гэж байгаа. Ажин гэсэн хоёр үг байна. За бид нар жишээлбэл одоо охины хүүхдийг зээ гэж хэлдэг. Хүүгийн хүүхдийг ач гэж хэлдэг. За элэн цолонц, нагац гэдэг одоо ингээд бүгд одоо өөрийн гэсэн нэршилтэй. Ялангуяа Рашид эдийн нэгэн хэлсэн үг байдаг. Эртний персүүдийг Стооцвол монголчууд шиг ураг удмаа мэддэг үндэстэн дэлхий дээр байхгүй гэж. Тийм учраас бол яг харахгүй шин цагийн мандайлагч залуучууд маань монгол хэлний нэр томьёогоо их сайн мэдж байгаа. За танаа багийнхан хариултаа илээ. За манай багийнхын ярилцаад авсан ажин гэдэг бол тухайн одоо бүлийн гэр бүлийн хамаатан төрөлт саднуудын хамгийн одоо ахмад хүмүүсийг эрэгтэйг нь авсан эмэгтэйг нь ажин гэж одоо эрэгтэй эмэгтэй хамгийн нас өндөр хүнийг л одоо тэгж авгаалж хэлж байгаа. Хүндлэлийн нэг нэрний хэлбэр гэж харж байна. За хариултыг бүгд түлэн зөвшөөрж байна уу те? За өрх гэрийн хамгийн ахмад хүний одоо хүүсээр авсан ажин гэж ялгаж байна. Одоо садан төрлүүдийн шүү дээ тийм ээ. За. За уламжлал багийн хариултыг сонсъё. Авсан гэдэг нь болохоор ах トゥ хоёрын ихнэрүүд уу юу харилцаа бирүүд бие биенийхээ бирүүд. Ажин гэдэг нь болохоор хоёр бирийн дүүн ихчийг авгаалж дууддаг хэлбэр байж магадгүй. Энэ хэрэгцээтэй. Гэхдээ эхнийх нь бол яг авсан гэдэг нь бол ах トゥ хоёрын ихнэрүүд гэж үзэж. Нэг гэрийн хоёр хүүтэй гэрэлсэн. Тий. Хүмүүсийг авсан. Ажин гэдэг нь болохоор нэг нөгөөг авгаалж дуудаж байгаа нөгөө бирүүдийн дуудаж байгаа хэлбэр. За ямар ч үсэн нэг гэрийн хоёр хүүтээс уусан эмэгтэйчүүдийн тухайд хэлж байна тийм үү? За одоо хоёлаа зөв хариултыг хэлье. За зөв хариултыг хэлье. Төрсөн эгч дүүсийн нөхрүүд хоорондоо бац хэмээн нэрийддэг бол ах トゥ хоёрын эхнэрүүд хоорондоо авсан ажин болдог гэжээ. Авсан нь ахын гэргий, ажин нь дүүгийн гэргий. За баяр үргээ. За баяр үргээ та бүхэнд. Сар шиндэн сайхан шинлээрээ. Өнөө хүртэл бидний хувьд бол ах トゥ төрөл садан хоорондоо авгаалan нэрийдж байгаа асар баялаг одоо үг хэллэгүүд байдаг. Тэгэхээр өнөө хэрд бол биднэрт бол баг гарын хуруунд тоологдох үйс тийм ээ. Нагац, авга, үеэл, бац гэл одоо миний хувьд бол эдгээр нэрийг л мэдчих жишээтэй. За энэ асуултыг бэлдэж байхдаа бас миний хувьд энэ одоо нэрслийг мэдэж авсан. Тэгээд уламжлал багийнхан маань амжилттай хариуллаа. За ингээд хоёр дахь асуулт маань ч гэсэн бас энэ монгол хэлний язгуураас үүдсэн асуулт байгаа. Хэл маань яг нөө бат бих бидний оюун тарих зүрх сэтгэлд өн удаан жил үргэлжилж явж бидний тусгаар тогтнол үнд зүйл монгол гэсэн энэ тусгаар онцлог маань бас дэлхийд дахинд хүлээн зөвшөөрөх учиртай. За хоёр үгийг би та бүхэнд хэлнэ. Энэ хоёр үг нь монголчуудын цэргийн одоо хувцас тоноглолын утгатай байгаа. За энэ хоёр үгийн яг одоо язгуур үндсэн агуулгыг та бүхэн хэлэх даалгавар хүлээж байна. За эхний үг маань соновтор, дараагийн үг маань гэлбэр. Соновтор, гэлбэр гэсэн энэ хоёр үг монгол хэлэнд ямар агуулмжийг, утгыг илэрхийлдэг вэ? Дахин хэлье.
Соновтор, гэлбэр. За асуултыг бас төхөөлөх үүднээс цэргийн хувцас тоноглол айлдааны зэвсгийн утга дүүхээр ийм нэр байгаа. Эхний үг соновтор, хоёр дахь үг гэлбэр. Өнөөдөр бидэнд одоо таньж мэдээгүй асар олон баялаг үг байгаа шүү дээ, тийм ээ. Одоо цэвлийн төлгөж байдаг 30 мянган хүүхдээ гарсан. За түүний хүү Шагдар Сүрэнгой нодлон жил 50 мянган хүүхдээ болгож гаргалаа шүү дээ. Тэгэхээр яг харахгүй бол үнэхээр монгол хэл баялаг. Бид энэ ахуйн соёлоо хумхийн хэрээр үгээ бас мартаад байгаа нь бас бидний хувьд бол маш том асуудал болж байгаа. Тийм учраас бас энэ одоо Центавр нэвтрүүлгийг тохиолдуулж энэ үгийг сэргээх мэдэж явах нь бол хамгийн чухал юм. За ингээд танаа баг. За цаг дууссан байгаа. Аль нь төрүүлж хонхоод арах вэ? Манай багийнхын ярилцаад тий энэ хоёр үгийг болоод эрд цэргийн малгаанд ордог тий дуулаг тий ордог хэлүүгнүүд гэж бодож байна да. Яасан бүрхэг хариулт. Яг тодорхой идэвхтэй хариулъя. Соновтор гэдэг нь бол юу юм багамаа. Малгааны одоо доод одоо унжсан хэсэг одоо хөхөл гэдэг юм уу? Түн тэрнтэй төстэй тийм малгай дуулгыг хэлж байгаа дайны үе. Гэлбэр гэдэг нь бол дээшийг одоос хэлбэрийг за нөгөөдөөгөр бас ном сумтоос холбоотойж юм багс байна. Яг тодорхой юм хэлэхгүй байна. Гэлбэр гэдэг нь бол цэвэр ном сумтайгаа холбогдуулж авч үзэж байгаа. Соновтор гэдэг дээр нь болохоор таамаглал байна. Ном сумтай гэж ном гэдэг нэг зүйл, сум гэдэг нэг зүйл шүү дээ. Ааха, гэлбэрт ном гэж соновтор малгай гэж ярьдаг штэ. Яг тодорхой хариулт хэлсэнгүй. За танах ярилцаад малгайтай холбоотой юм гэж хэлсэн. Соновтор гэдэг нь зөвхөн үгийн гарлаар нь үзээд сонор буюу чихийг хамгаалдаг хэсэг гэж л малгай нь. А гэлбэр гэдэг бол ном сумны гэлбэр гэж ярьдаг. Гэхдээ энэ болохоор малгай хувц зэрэг дээр ярьж байгаа учраас бидний нөө зэв оройтой тэр малгайны оройг гэлбэр гэж хэлж болох юм а гэдэг тийм санаа гарч. Таамаг. Хариулт. Үгийн үнцээр нь хөөжлөлтэй гэж үзэж байна. За малгай дуулах хоёр бас хоорондоо өөр шүү дээ, тийм ээ. Бүрэн дөрөв хариулсан баг байсангүй. А гэхдээ ямар ч үсэн гэлбэр гэдэг зүйлийн тайлбар нь бол жад болон жадны үзүүрийг хэлж байгаа юм. Жад болон дуулганы дээдлийн үзүүрийн яах нь вэ? Тэр хурц үзүүртэй төмрийг хэлж байгаа. Та бүхэн баяр хүргэе. Цэргийн хар сүлтний одоо та бүхэн мэдж байгаа шүү дээ, тийм Монголын цэргийн хар сүлтний дээр байгаа тэр нэг гэлбэр байна да. Түүнийг бол яах нь вэ? Хурц үзүүртэй сумыг гэлбэр гэж хэлж байна. За соновтор гэдэг нь болохоор яг тэр дуулганы орой дээр байгаа дуулга гэлбэр хоёрын хоорондох яах нь хөндлөвч босоо төмрийг бол соновтор гэж хэлдэг. Тэрнээс ч дуулгыг хэлдэггүй. Дуулгыг бол дуулгал гэж хэлж байгаа. Тийм учраас яг зөв хариулт биш учраас бид нар бас энэ монгол үгийг хүндэтгээд танаад 1 оноо өглөө. За тэгээ залуучуудын маань үгийн баялаг хоёр чухал үгээр нэмэгдэх нэмэгдлээ гэж. За дараагийн асуулт нь бас энэ түүхтэй холбоотой нэг асуулт асууя. За энэ бол маш хурдан хариулах асуулт байж магадгүй. Тийм учраас хурдан хэлэлцээд хонхон дээр хурдан дарах бах. 1215 оны 9 сарын 23-ны өдөр төрсөн дэлхийн түүхэнд мөртэй түүхэн хааны нэрийг нэрлэнэ. За эднийх төрүүлж нэг нь хонхоо дараал нэг нь микрофоноор болоо. Цэдэн дамба. За энэ бол Монголын түүхэнд үнэхээр маш томоор бичигдсэн агуу хаадын нэг. Энэ бол Чингис хааны ач их Юан гүрнийг үнслэгч Хувлай хаан байгаа. Энэ жил бол 800 жилийн хойно ёслол төгөлдөр тэмдэглэхээр бэлтгэж байна. За баярлалаа. Танаа боломж. Тэгэхээр бас тэр үедээ бас аваад үзэхэд зүчийн хүү Батхан бас байж болно гэж үзэж байна. Гэхдээ яг мэдэхгүй байна. Тоогоор нь бол. Яг хэн бэ? Батхан. Батхан уу? Тий. За баттай байна уу? Баяр үргэж бодож байна уу? Тэгэхээр яг харахгүй их Монголын эзэнт гүрний сүүлчийн хаан их Юан буюу их хөх гүрний үндэслэгч Чингис хааны ач хүү болох Хувлай хааны мэндэлсний 800 жилийн энэ 2015 оны 9 сарын 23-ны өдөр болноо. Тэгээ энэ бол үнэхээр бас монголчуудын хувьд түүхэн онцгой тэмдэглэлт зүйл юм. Саяхан бас шинжлэх ухааны актимаас ч гэсэн үүнийг бол зарлж чадлаа. Ингээд танаа баг бүтэн оноо авч чадлаа. Баяр хүргэе. За баяр хүргэе. За энэхүү Центавр цэнгэнт танин мэдхүү нэвтрүүлгийн маань урд дахь тойргийн тоглолт амжилттай өндөрлөж уламжлал баг бүхэл 3 оноогоор илт давуу байдлаар та бүхэн ялалт байгуулж сар шөнийн баяр зориулсан Центавр нэвтрүүлгийн ялагч орлоо залуучуудад амжилт хүсье. За тэгээд өнөөдрийн нэвтрүүлэгт маань бас
Уламжлал багийн гишүүн Эрбахит маань бас өөрийн үндэсний хувцаараа гойж одоо Монгол түмний сар шинийн баярт хүндэтгэл үзүүлэн хүрэлцээрсэн байна. Тэгээд Эрбахит таныг бас казак түмнийг төлөөлөн мэндчилгээ төвшүүлнэ гэж хүсэж байна. Сар шиндэн сайхан шинлээрээ. Армстар барша Монгол ежиртөөс зэрэг алда кэлждхэн шаган мэркэс мен кызуктайм. Сайн байцгаана уу эрхэм хүндэт Монгол ахын дүүсээ. Та бүхэндээ 17 дугаар жарны хөгжин хон жилдээ илгээрээ инх амгалан төрлөөрөө төвшин амгалан байж байх өлзөтэй ирээлийг өөдөөдөн өргөн дэвшүүлээ. Нийт казак түмнээс монголчуудаа зориулж сар шинийн айдууны синхэр хадыг өргөн барихаар энд дуучин дэлдагд хүрсэн ирсэн байна. Та бүхэн сар шиндэд сайхан шинлээрээ. Aspanda oylanıp elim bir set kalganday kirpigine baylanıp ey altınay altınay yarmanay berdatta kalganay bir gün gidey bolmaday arman kuğani altınay janarımның жарқыны жалт еткен соң қалпыңай құрбаным боп өтейін мен жолыңда алтынай ей алтынай алтынай ярманай бәрі дартта қалғанай бір күнгідей болмадай арман қуған ей алтынай Алатаудың маралы тау көңілім жоғары атың сенің садағаң алтыннан да бағалы ей алтынай алтынай арманай бәрі дартта қалғанай бір күнгідей болмадай арман қуған ей алтынай алтынай арманай бәрі дартта қалғанай бір күнгідей болмадай арман қуған ей алтынай. Дуучин Дэлдагүлтэй баярлалаа. Уран бүтээлийн амжилт хүсье. Миний хувьд бол энэ 100 улс төрчин манлайлагч төслийнхаа одоо оролцогч залуучуудыг төсөлдөө урих орон нутагт хийсэн томилтоор анх удаа Баян Улгийн аймагт очиж үзсэн. Тэгээд энэхүү аялгуудтайг сонсоход яа харахгүй бидний хөтлөлт хийж байсан цам гаруй хайрхан одоо тэнд уулзаж байсан казак түмний одоо амьдрал ахуу яа харахгүй нүдэнд маань хараглаа. Тэгээ энэ сайхан аялгууд тугаар мэндчилгээ төвшүүлсэн уран бүтээлчтэй баярлалаа. Тэгээ энэ уран бүтээлчийг өрсөн Эрбахиттэй баярлалаа. Тэгэхээр яа харахгүй бид нэр хүүхд тогтоос Ахтаны Ага эгэ гэдэг Жамбата эдэргээд ингээд гайхамшигтай зохиолуудыг уншиж ирсэн. Яа харахгүй үнэхээр одоо усны тонголог уулын өндөр нь хоссон манай ховдын хязгаар буюу Баян Улгийн аймгийн маань иргэд зонч гэсэн бас үнэхээр сайхан Монголынхон төлөө гэсэн сайхан сэтгэлтэй. Тийм учраас өнөөдөр бас улс төрийн манлайлагч телевизийн зорилт төсөл маань бас казак түмний нэм төлөөлөл болсон Эрбахит маань оролцож байгаа. Тэгээд бас энэ бол өөрийнхөө бас тэмээ зон олныг төлөөж оролцож байгаа Эрбахиттай бас талархал илэрхийлье. Амжилт хүсье. Амжилт хүсье. За сар шинийн баярт зориулан явуулсан улс төрчин манлайлагч зорилт телевизийн төслийн шилдэг 30 оролцогчийн маань оролцож байгаа уралдаанд Цингент Центавр нэвтрүүлгийн маань ялагчийг зарлах мөч ирлээд энэхүү уралдаанд маань яа харахгүй уламжлал багийнхан маань илт давуу байдлаар ялалт байгууллаа. Баяр хүргэе уламжлал багийнхандаа. Тэгэхээр уламжлалт багийнхан нийт оролцогчдыг
тайсны өрья. Монгол гэж уулан өндөр, усан тунгалаг, ургамлан өнгөлөг, уужмэх орон. Монгол гэж тэнгэрэн цэнхэр, тэгш талан цэлгэр, тэнц суугчтан цэмцгэр твдэлхий тосгүй их орон гэж чойным найрагч нэгэнтэй шүлгэлсэн байдаг. Яг харахгүй Монголын дуу гэвэл моторын дуу биш, морьтон залуусыг уяраасан мойлхаар нүдэтний дуу. Монголын дурсгал гэвэл мөнгөн боронцтой шохон барилга биш, мөрөн баларшгүй их цавааны зам дээр мөнгөчин үлдсэн хүн чулуу хэлнэ гэж Монголын суу, Монголын гайхамшигыг бол бид байнга Монголын төлөө уран бүтээлээс мэдэрдэг. Эх орны маань 408 зогсоос мөн хөгтөнгөр үргэлжилсэн Монгол нутгийн зах бүрээс ирсэн энэ шилдэг сайхан оролцогчд маань ард түмний маань суу бэлгийн хослон бол сар шинийхэн баярт сайхан оролцож Центавр хэмээх UBS-ээс зохион байгуулдаг энэ хүн нэвтрүүлэгт амжилттай оролцлоо. Одоо ингээд нэвтрүүлгийг зохион байгуулагчдын зүгээс бас нэвтрүүлгийн одоо биднийг дэмжиж ивент итгэж байгаа ивентгэгчдийн бэлгийг бид залуучуудаа гардуулахад бэлэн боллоо. Тэгэхээр өнөөдөр яа харахгүй манай Центаврт нэвтрүүлгийн маань ялагч болсон уламжлал багийнхаа залуучуудад мэдээж зохион байгуулагч UBS телевиз болоод манай нэвтрүүлгийн ивент итгэгч байгууллагуудын нэрийн шагналыг та бүхэндээ гардуулах гэж байна. Сар шиндэн сайхан шинлээрээ 800-ны дэртэд Сут Монголын Баатар Эрс нарийн ширэн гүлмөн дээр ган дөрөөг чийж намхан чирэг мөрнийхөө хурд ил дээр бүхийж наран урхаас жаргах хүртэл ирсэн сахныг байлдуулсан төвхтэй. Монголын суу гэдэг бол Монголын соёлдон байдаг. Монголын соёл гэдэг бол Монголын уламжилалд байдаг. Монголын уламжил гэдэг бол Монгол ах уй, Монгол багархалтай байдаг. Тиймээс Монголын суу гэлтгсэн нэгэн сайхан баяр бол яг харахгүй сар шинийн баяр юм аа. Өнөөдөр улс төр чин мандалагч телевизийн зорилт төсөлд маань шилдэг 30 оролцогчд маань эх орныхон үндэснийхэн суу бэлгээр гайхуулсан оюуны өрсөлдөөнийг явуулж чадлаа. Улиран одож байгаа 17 дугаар жарны модон морин жил маань монголчуудад ээл буйнаа хайрлсан сайхан жил болон өндөрлж байна. За морилын ирж байгаа 17 дугаар жарны хонин жил маань бас монголчуудад маань ээл буйнаа хайрлсан ийм сайхан жил байна гэдэгт итгэж байна. Мэдээж улс төр нийгэм эдийн засаг бизнесийн салбарт одоо өөрийн хамт олондоо өөрийн хүчин зүтгэж байгаа салбартаа манлайлагч байхыг эрмэлзэж байгаа залуучуудын маань цэвэр өрсөлдөөнөөс тунан үлдсэн шилдэг 30 оролцогч маань өнөөдөр оюун ухаан ахвалт самбаага сорьсон Центавр нэвтрүүлгийн үзэгч та бүхэндээ өргөн баярлалаа. За тэгэхээр мэдээж төслийн маань хамтран зохион байгуулагчдын нэрийн шагналыг өнөөдрийн энэхүү тэмцээнд ялалт байгуулсан одоо эхний багийн шилдэг 10 оролцогчдод гарын бэлгийг гардуулна хэмээн бидэнд хүссэн улс төр чин манлайлагч зорилттой телевизийн төслийн ерөнхий ивент итгэгчээр хамтран ажиллаж байгаа Unitel Group маань яг харгуун сар шинийн баярт зориулж үндэсний одоо бүтээгдэхүүнийг гаргасан байна. Байгаагаараа баян, юу байгаагаараа бэлэг болгодог тийм ээ. Тэгэхээр Unitel Group-ийн маань одоо хэрэглэгчдийнхаа дунд энэхүү бэлгийн картыг одоо гаргасан байна. Та бүхэн үн цэнтэй бэлгийг одоо золгон ирсэн ахан дүүстэй бариараа гэдгийг миний хувьд уриалмаар байна. Тэгэхээр улс төр чин манлайлагч телевизийн зорилт төслийг амжилттай хэрэгжихэд бас манай залуучуудыг дэмжихэд тусалж байгаа маш олон компаниуд байгаа, аж ахуйн нэгжүүд байгаа. Бид бүхэн тусалж байгаа Монголын маргаашийг улам гэгээлэг болгох шилдэг залуучуудын маань итгэл үнэмшлийг ийхүү удаа дэмжиж байгаа. Та бүхэндээ ч гэсэн бас морин жилдээ биднийг дэмжиж ирсэн тэр төвөргөнөө хонин жилдээ ч гэсэн бас хуртай сайхан байлгаар гэж хүсье. За ингээд ивентгэгчдийнхаа бэлгийг залуучуудаа гардуулъя. За баярлалаа. За тэгээд цааш нь дамжуулчихна үстэй. Улс төр чин манлайлагч зорилттой телевизийн төслийн шилдэг 30 оролцогчийн маань оролцсон сар шинийн баярт зориулсан уралдаанд цэнгэнд Центавр нэвтрүүлэг маань үгээр өндөрлөж байна. Төслийнхаа оролцогчдын үгээр үйлдэлээр бид үргэлж нийгэмд эерэг хандлагыг бий болгохыг хичээн энэхүү төслөө зохион байгуулж байгаа юм. Яг харахгүй хөхмөрөн жилд маань монголчууд ерөөлөөр 3 сая боллоо. Энэ бол халахын хавтгай дээр эх орны маань газар нутгийн дотор байгаа монголчууд маань 3 сая болсон хэрэг. Харин монгол соёлын өвийг тээж дархан суурьсан монголчууд маань бол түүнээс олон эрдэнэс дахинд өөрийн монгол гэдэг турхтнаараа овоглож амьдарч байгаа. Өнөөдөр бид 3 сая болсон азтай хямартай морин жилийг өндөрлүүлж шинэ жилийн угтан авж байна. Монголын олон тоолол мянган-мянганаар өвлөж ирсэн шиг Монголын сайн сайхан мянган-мянганаар өртөөлөх болно. Анхаарал тавьсан та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа. Улс төр чин манлайлагч телевизийн зорилт төсөл үргэлжилж байна. Үзэгч та бүхэн сар шиндээ сайхан шинлээрээ. Баярлалаа та бүхэндээ. Хүрээ!